Ардчилсан намын бүлгийн зүгээс бол нийслэл Улаанбаатар хотод тулгамдж байгаа. Эдийн засгийн нөхцөл байдал сайнгүй байгаа учраас бодит ажлын байрыг нэмэгдүүлэх, бичил бизнесийг дэмжих, гарааны бизнесийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой сандуудыг гаргая. Өнөөдөр мэдээлэл технологийн салбарт 17.1 тэрбум төгрөг байна. Энэ ажлуудын 13 тэрбум төгрөг бол үр ашиггүй ажил байна. Юу гэх гээд байна гэвэл энэ ажлууд нь олон улсын байгууллагын тусламжаар, олон улсын байгууллагын дэмжлэгээр үжээ хийгдсэн ажлууд байна. Хийгдсэн ажил дээр мөнгө тавигдсан учраас энэ мөнгнүүдийг татаад бодит ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэл зарцуулъя гэж байгаа. Хоёрдугаарт ер нь нийслэлийн төсвийн урсгал зардал 3 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. Урсгал зардал нэмэгдэж байна гэдэг бол нийслэлийн төсвийн 68%-ийг 60% нийслэлийн иргэд бүрдүүлдэг. Иргэдийн орлогын татвар дээрээс бүрдүүлдэг энэ төсвийн урсгал зардлыг 3 тэрбумаар нэмэгдүүлж байгаа гэдэг бол нийслэлийн засаг даргын хамгийн газар нийслэлийн захиргаачийн ажлын албаны урсгал зардал нэмэгдэж байгаа. Энэ юг илэрхийлж байна гэвэл энэ төсөв иргэн рүүгээ чиглэх ёстой. Иргэнээсээ мөнгө авсан, иргэн рүүгээ чиглэхгүй, эрх мэдэлтэн дарга нар руу чиглэсэн төсөв болсон байна гэдгийг үзэж байгаа. Ийм учраас 2017 оны төсөв дээр ардчилсан намын бүлэг бол үрлэгэн төсөв болсон байна гэж дүгнэж байгаа.